Оо, имэн мүлхцэн явж байна те. Имэн зүгээр үү? Яаж? Баяртай. Нара дижээ имээтэйгээ тогложээ. Баяртай. Имэгээ өстө голсуураар доошоо голсуулж усуулсан мүлхүүлцэн явж штин. Имэн тийм сайн имээ юу? Хөхтэйг явар тоглоо явцдаг. Тэмүүжин бит хоёр Энэ байцгаа. нэрээ гэснээс сайн байцгаана уу? Бид нар гэр бүлээрээ манай ээж аав энд Сан Франциско Bay Area-д ирчээд сая хэдэн хоногийн өмнө ирсэн. Тэгээ өнөөдөр Тэмүүжин бит хоёр Монголын элчин орох ажилтай. Тэгээд тэр ажлаа далимдуулаад дээдээ болгоо явж байна. Тэгээд наар өнөөдөр эмээ өөтэйгөө гэрте байна. Одоо энд 7 сарын 4 гээд Америкийн Independence Day болох гээд манай ээж аав хоёроос ажлаас амарцсан. Тэгээ бүгдээрээ энэ сайхан амраа явж байна. Яа. Baby дүү энэ том болоод явж байна. Бид нар Сан Францискогийн даунтаунд хүрээд ирчлээ. Энд чи хэрэг амар удсан өстой гоё байна. Тэгээд өнөөдөр бас тэр албаар трафик багтаа үед нь ирсэн болохоор арай ашгүй гоё. Тий. Айгу хурдан өрөөд ирсэн тий. Тэр хурдан хүрээд ирлээ. 2013 онд бид тэр энэ ч нэг жил амьдэрсэн. Тэгээд жил амьдрахдаа би энэ Сан Сан Францискогийн даунтаунд ажилладаг байсан. Тэгээд айгу гоё санагдчихэв. Буцаад энэ даунтаунаар дандаа би алхаад явдаг байсан. Гүгэлээ. Ажлаас авчирчих гоодгүй гээл. Тэгээд айгу гоё санагдаад те. Хөөе ингэ зам дундуур явчихдаг. Аа ингээд явна шүү дээ. Импүү санагдчих тий. Хуучны дурсамж дурсагтаа. Тэгээ яг өмнө нөгөө намайг ажилладаг байхад барьж исэн байшин байшингууд нь бариад дууссан. Амар өндөр өндөр байшин барьсан биш бүр. Окей. Аль байрлах нь вэ? За Монголынхаа элчин рүү орлоо одоо. Нэг Монгол явж байгаа юм шиг. Сүртэй хэлдэг. Би өмнө энэ чи бүр нэг л удаа хүрж ирж ирсэн. Гэхдээ I think хоёр давхар гарах байхаа. We're looking for a consultant of Mongolia. Found it. Oops. That's two. Second floor, right there. All right, thank That'll you. take you straight up. Oh, nice. Оо, энэ туслах хэрэг болсон шүү дээ. Сайн зам гараад өгч байгаа юм шиг. Би тийм лайв чигээс харж байгаагүй. Юм үзэж байгаа юм шиг. Ее, Монголын туг. Өрхий гэл. Хаалгын хардаа Монголоос ирсэн юм шиг байна. Мод байна. За шинэ камера барьж дотор монгол хүмүүс үү чамайг ойлгоно штэ. Америкт гэдэг болохоор дандаа монголоор ингээл яриад явхаар хүн ойлгохгүй болохоор амар амар штэ. Гай тэгээ дотор нь бичиж болохгүй бах тэгээ гараад уулзаа. Bye. A few moments later. Тэр гараад ирлээ сая. Зүгээр хаалганы ор зогсож исэн байл яхаа. Шалгалаа. Бараг тэгж байгаа юм шиг харагдахаар байгаа. Би дахиад 0 хэрэглээ. Сүүлийн үед гиз томроод байж иж байгаа л 0 орж шийхгүй л. За одоо хайж байгаа. Одоо сангаар жоохон явна гэж. Цаг идэж. 12:30. Дөнгөж 12. Өнөөдөр Бэлэг Япон хоёр хөл бөмбөг тоглож байгаа гэсэн. Тэгээ сая Япон 2-0-оор хоцсон явж байгаа гэж шүү дээ. Бар орж ийлээ юу гэх юм бэ? Хөл бөмбөг үзэх юм. Тэгээ бид нэр сангийн downtown-гаас хурж ирээд одоо бид нэр өдрийн хоолоо идэх гэж байж байна. Марлаа одоо гарч ирэх гэсэн чинь. Чи гардаа. Машинаас гарч чаддаггүй юм. Яг уу нэрээ. Ухарж байгаа юм уу? Ой, шахаа гарч. Яна хайр хүүг юм байна. Is this your car? Oh, okay. Does it help that I'm pregnant right now? It's my parking job that I did. Миний хүү зүгээр үү? Жоох шахагдсан. Тэгээ бид нэр одоо IKEA-д хүрч ирсэн. Өнөө санд гоё хоолнд ороод сан мон байна гэсэн чи. Сан тэгээд парк олох гэж гай. Тэгээд бас юу буцаа наашаа ирэхээс өмнө түнжрээнээс өмнө гарч ирэх гээд. Тэгээд Тэгээ. IKEA-гаас нэг тийм харъя гэдэг байна. Аха. Тэгингээ тэгээд энэ чи хоол идчихгээд тэгээд явж байна. Тэгээ яг үннийг хэлэхэд бол хоёр зүгээр л хоёр сая ингэж явахаар нэг гоё. Хаашаа явахаа мэдэхгүй те. Зүгээр шалтгаан гаргаж яваа. Хачуу хачуу гэсэн юм. Өөний Greek хоол идмээр байсан гэсэн чи тэгээд Greek хоол нь хоолны газар болоод тэгээд шууд ийшээ ирэхээ болчлоо. Өдрийн 2 цаг болж байгаа. Тэгээ бид нэр IKEA дэлгүүр хэсгээс өмнө хоол идчихье гэсэн чинь Уучир. ийм их орж иртэй. Гэсэн мэт. Are you guys vloggers? Get it? Cheers. Би болохоор тийм махтай одоо тэгээ дахины махтай, өөрхийн махтай. Тэгээ ногооны wrap оромог гэх юм уу чи тэр. Сайхан цадж байгаа тэгээ дэлгүүрээ хийсэй да. Бид нэр сая одоо идэж дуусчаад IKEA-гаар зөндөө алхаад харах юмнуудаа харчлаа. Тэгээд одоо эндээс гарах гээд явж байна. Ellen очсон Наратай тоглож байгаа баг. Тэгээд тэд дээр очие. Дээр бас нэг vlog дээр хоёлаа IKEA явцсан. Ice cream дээр явуулсан үстэй. IKEA орсон заавалчгүй нэг авах хэрэгтэй. Бодлоо талих хэрэгтэй юм гээд IKEA орж хоёлаа хоол идсэн шүү дээ. Тэгсэн ямар ч өөр юм аваагүй. Гэтэ өөр харах юмнуудаа харцсан юм чаа. Okay. Alright, so Марлаа бид тэр эмээвүү дээр нь очичоод охинтойгоо очиж Ellen эдтэй баахан тоглож 108 дэж хүзэр мүзэр тоглоо байжгаад би одоо орой тэднээс гараад гэрлэхүү Сойко хоёртой уулзах гээд явж байна. Тэр хоёрт маань зураг авалт хийх хэрэгтэй байгаа гэдэг тэгээд тэдэртэй парк дээр уулзах гээд ирж байна. Одоо яг нар жаргах гээд байдаг. Тэгээд энэ ч жоохон үүлтэй. Тэгээд нар жаргахаас өмнө газ гоё гигэ байгаа дээр зургийг авах гээд байна. Тэгээ яарад явж байна. GPS тэгээд энэ газар ирсэн чинь намайг тойруулаад нөгөө талд нь авчирцсан. Тэг яагаад юм мэдгүй нөгөө хоёр маань тийчээ яг зөв замаар нь яваад паркын хажууд нь машинтайгаа байдаг. Тэг би буцаа машинтай явах байсан. Шүү цаг алдах юм шиг санагдаад яг парк дундуур нь би газ гүүгээ явчихъя. Тэгээд 3 минутын дотор очино гэдгийгсэн. Тэг гүүгээ явж байна. Okay. Гэрлэхүү Соко хоёр зураг авалтанд одоо эхэлчихье. Би энэ хоёрын зургийг 50 мм-ийн линзээр авна. Тэгэхээр okay, одоо эхлэе. За сая зураг авалтанд дуусчлаа. Нар маань жаргаа нилээж байгаа харанхуй болсон учраас Бас бид нар жоохон оройтож ирээд юу яж чадсангүй. Нилээ их цаг байсангүй. Гэхдээ ямар ч байсан зураг бол авцсан. Alright. Одоо энэ чи 9 цаг болох гэж байна. Тэгээд нэлээ орой болчихож бид нэр өчигдөр уржигдаж жоохон оройтож унтсан болохоор өнөөдөр эрт амрая гэж бодож байна. Тэгээ өнөөдрийн vlog ингээд дуусгая. Тэгээ бүгдээрээ дараагийнхаа бичлэг дээр уулзацгаая. Тэр баяртай.